Concerne l'admission de nouveaux membres à l'Organisation des Nations Unies. Que l'Assemblée générale approuve l'admission de la Ерөнхий Ассамблей Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Нэгдсэн Үндэсний байгууллагад гишүүн элсүүлэх шийдвэрийг батлах гэж байна. Хэрвээ татгалзсан саналгүй бол баталсанд тооцъё. Admise à l'Organisation des Nations Unies. Et je prie le chef du protocole. Энэ танхимд Монголын төлөөлөгчдөд зориулан гаргасан суудалд төлөөлөгчдийг урихыг ёслолын албаны удирдагчаас хүсье. Ингэж 1961 оны 10 дугаар сарын 27-ны өдөр Бүгд Найрамдах Монгол Ард Улсын төрийн далбааг Нэгдсэн Үндэсний байгууллагын байшингийн өмнө өргөсөн юм. Саяын дарга, хүндэт төлөөлөгчид оо, Бүгд Найрамдах Монгол Ард Улсын засгийн газар түүний ард түмний өмнөөс Бүгд Найрамдах Монгол Ард Улсыг Нэгдсэн Үндэстний байгууллагын гишүүн болгохыг дэмжсэн улс орны төлөөлөгчид, нэн ялангуяа манай улсын хууль ёсны эрхийг үргэлж тууштай дэмжиж ирсэн Зөвлөлт холбоот ба бусад улсуудын төлөөлөгчид талархлаа дэвшүүлэхэд би үнэнхүү баяртай байна.